Манай улс эдийн засгаа чөлөөлсөн ч хөндржүүлсэн бэлэн байдлын 3 дугаар зэрэглэлд хэвээр байгаа юм а. Улбар шар төвшөнд байгаа үед нийтийн тээврийн 1 автобусанд 15-аас 25 хүн зорчих ёстой. Энэ журам нийтийн тээврт огт мөрдөгдөхгүй, мөрдөгч боломжгүй байна. Иргэд өглөө оройдоо хүн ихтэй автобусанд эргэх зайгүй цонх нь ууршиж цандсан автобусаар зорчиж байна. За мэрэгжлийн байгууллагуудаас иргэдийг халдрамгалахад иглмиг мөрдөхийг зөвлөж байгаа ч өдөр тутам ажил гэрлэгөө зорчдог нийтийн тээвэр хүн хоорондын зай байх нь битгийл эргэж харахч зай олдохгүй агааргүй автобусанд өглөө оройдоо иргэд зорчиж байна. За манай сурчлах мэрэгжлийн эмнэлэгч шаран автобуснаас мэдээлэл өгч байна. Өглөө 7:30-аас эхлээд за 9-10 цагийн хооронд автобус битүү явдаг. За оройдоо 7 цагаас эхлээд 9 цагийн хооронд болоо. Яг ямар байгааг нь яг хараад иж юм л байгаа. Юм дандаа юм байдаг. Тэгээ ороод юм болохоор автобус нь ингээд ирэхгүй ч юм уу удаад эсвэл ийм хүн ихтэй байдаг учраас бид нэг ажлаа хараа харддаг хараад эртний харахад бол ингээд жижиг тэрүүн зуудаг. Автобус нь хөрөлцөхгүй уддаг. Тэгээ өглөө ороод хөйтэн байдаг. Одоо тэр нэг 5 шар офицеруудын ордын урт автобус байдаг шүү дээ. Тэр болохоор үнэхээр хүүд эртэд бид хөдөлсөн юм. Хөлтөөм шахалтлаа бол намайг ингээд гэрээсээ гараад автобусны цогцол амар хүнтэй байдаг. Тэгээд би бол эндээс хар оронгоос үндэсний шууд өртөр явдаг. Үндэсний шуудангаас өдөр орой бол намайг ийш тийш бодвол амар хүнтэй л байдаг. Тэгэл бүгдээрээ ингээд суух гал шамбаралтай л ичдэг шүү дээ. Би тэгээд нөгөө өглөө эрт хичээлтэй байдаг болохоор тэгээд эртэл гардаг. Тэгээд өртөр дэрдэг болохоор энд ерөн шамбаралтсан л байдаг. Тэр миний автобусныхаа яг тоо гэж яхан нэмэх талаар байхгүй бол ялангуяа өглөө ороо бол ерөөс багтдаггүй шүү дээ. Ялангуяа уулсууд нь чихээлэх юм тэгэл. Тэгээд сантаад ерөөс агаар жолох арчин юу ч байхгүй. Тэгээд одоо өглийн цаг болж ийнэ цаох арчиг онгол харах байхгүй. Бүгд таалттай битүү арчин хэзүүл харагдаж байна да. За нэг автобусын дотор 30 хүн байлаа гэхэд битүү орчин учраас амсгалж байгаа агаар нэг юм аа. Гэтэл хүн ихтэй дээр арх согтууруулах ундаа хэрэгэлсэн иргэн зорчихдоо бусдаа саад учруулж чирэгдэл үүсгэх асуудал гардаг байна. Мөн хүн ихтэй учраас дараагийн автобусанд суухыг иргэдэд зөвлөдөгч чихэд суух асуудалч гардаг байна. Энэ мэтлэн ядчил иргэдийн наад захын ухамсараас үүдэлтэйгээр өөрсдөөс нь шалтгааллах асуудалд ухамсартай хандах шаардлагатайг иргэд болон жолооч нар хэллээ. Тэнд хэрэг миний чинь тэр өмнөр танаар тэр мэдээж арх уулцсан байгаа юм чи согтсон лээ таараа шүү дээ. Тэгэхээр бас нэг ухаантай тэгээд би ин гой бэмбэр юм чадахгүй юу гэдэг нь бас эргэлдээд байдаг байх шүү дээ. Зарим нэг тэгээд буулах нь арх согтсон болдог нь тэгээд өдр өрсөй яаж ч буулах юм шүү дээ. Бүгд ажилтай байхад яаж чадах вэ? Бүгд нэг чих цацгүй шүү дээ. Зарим нь болгоод тоосоо стараа тоосоо ойлгоод хийж байгаа юм. Тэгэхээр зарим нь тэгээд чигээр орж ирэв. Тодорхой байх гэдэг тэгээд ороод ирсэн. За уг нь өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт нэг автобусанд 15-аас 20 хүн зорчих хэвээр. Гэсэн ч өдөр тутамд 480 мянган гаруй иргэн 980 орчим автобусанд зорчиж байгаа учраас хүн хоорондын зай барих боломж мэдээж байхгүй ма. За яг өндөржүүлсэн бэлэн байдлын журамд тусгагдсан шиг автобусанд хүн хоорондын зай бариулахыг гэвэл энэ салбарт дахиад 1500 орчим автобус хэрэгтэй ма. Гэвч манай ус парк шинжилтээр нэмж автобус авах нь битгий хэл одоо байгаа автобуснуудын насжилтыг нь сунгаж үйлчлэгийг явуулж байгаа ма.